Энэ хотын эрхэмсэг ноёд хатагтай нараа. Олон улсын театрын өдрийг тохиолдуулан Дархуул аймгийн залуучууд театрын уран бүтээлчид, Оросын холбооны улсын Дорнод Сибирийн соёл урлагийн академийн мэргэжлийн багш нар, төрийн соёрхолт ардын жүжигчин Гончиг Сумлагийн нэрэмжит хөгжим бүжгийн коллежийн оюутнуудын хамтран бүтээсэн Английн хөгжмийн зохиолч Хенри Пурселийн бүтээл Дидона Эней 2 сонгодог дүрийг үзэгч танд толилуулах гэж байна. Хайр сэтгэл, баяр хөөр, ата, чөтөө, цөхрөл, ганцаардал, удган элвчдийн хорон муу санааг урлагийн алтан тайзнаа хөгжим, дуу, бүжгийн яруу тансаг хэлээр хэрхэн амилсныг үзэгч танд мэдгүүлэхээр 2013 оны 3 дугаар сарын 31 өдрийн 19 цагаас 2013 оны 3 дугаар сарын 31-ний 15 цагийг бид товлолоо. Дэлгэрэнгүй мэдээллийг 70 37 76 73 88 тэгдэг 48 49 дугаарын утаснаас болон залуучууд театр цэг да цэг gov цэг мн цахим хуудаснаас тодруулна. Тийм ээ. Загвар хотын оюунлаг иргэн танд залуучууд театраас зориулж байна.